сайн байцгаана уу? Та бүхэнд өнөөдөр Toyota Harrier автомашины хойд амортизатор сольж үзүүлье. За хойд амортизатор солиход 10-ын торцов, 12-ын торцов, 14-ийн торцов, 22-ийн торцов хэрэг болно. За ингээд амортизатор сольж эхлэе. За хамгийн дөрөнд амортизатор дээр богдсон тормосны төрөв ABC утас босоод үзэж сурах байлаа. 10-ын торцов, 12-ийн торцов, 14-ийн торцов хэрэг болно. За 10-ын торцовоор нь ABC-ийн утсыг тайлна. За 12-ийн торцовоор нь тормосныхоо төрөвийг тайлаад авчихна. За тэгээд 14-ийн торцовоор босоод нь зүдчээ тайлнаа. За амортизатор солих үедээ хамгийн их анхаарах зүйл маань ABC утсыг гэмтээс маш болгоомжтой хэрэгтэй. Хүмүүс гэртээ өөрөө амортизатор сольж байгаад энийгээ таслаад засварын газар тохиолдол маш их байдаг шүү. Энийгээ тасалж гэмтээхгүй маш болгоомжтой ажиллах хэрэгтэй. За энэ гурван болтоо тайлсныхаа дараа одоо амортизатороо доор хилсэн болтоо 2 болтоо тайлна 22-ийн торцовоор. Цаапан дээр богцоо 2 болтоо байлаа гэсэн. За амортизатора цаапан дээр бас 2 волтныхоо 2 гахийг тайлаад авчихна. За энэ 2 волтоогоо сугуулахаас өмнө амортизаторынхаа дээдлийнхаа болыг ялах хэрэгтэй байгаа. За тэгээд дээдлийнхаа болтоо тайлъя. За салон дотроос энэ хойдлын амортизаторын тагийг авна. За энэ доор маань дээд тавганы 314-ийн болт байгаа. Тэрийг энэгээр хэлчихнаа. За энэ 3 болт дэшиг унгаагаас маш болгоомжтой ажиллах хэрэгтэй. Их унгааж алддаг байгаа. За одоо дээд 3 болтоо тайлаа авчлаа. Одоо энэнийхээ дараа доороос амаржинаас суулж авнаа. Анхаарах зүйл нь энэ 3 болтоо энэ нөхрөө унгааж алдахаас боломжтой хэрэгтэй шүү. За сая дээд болтоодоо суллаад авсан учраас одоо доорх амортизаторыг цаап руу бихс 2 болтоо суулж аваад тэгээ амаржинаас салгаж авнаа. Амортизаторынхаа доод 2 болтыг суглаад авчлаа. За одоо амортизаторыг сугаж байгаа. За энийг ингэж авах үедээ ABS-ийнхаа энэ утсыг маш гэмтэлгүй болгоомжтой авах хэрэгтэй шүү. За амортизатор салгаад авчлаа. Одоо амортизатораа бүшээс нь салгаж авч өгсөх хэрэгтэй байгаа. Одоо тэгээд өсөрдөг багжин дээр очиж цадлаа. За амортизаторын бүш энийг салгахын тулд бүшээ агшаах хэрэгтэй байдаг. Одоо тэгээ бүхшрээ агшаая. За ингэж агшаасны дараа тэгээд голын болтоо суулж авнаа. Энэ бол бүр ингэ зүгээр сул унж шít. Ямар ч ажилтгүй болсон гэсэн үг. Ингээд тэр за шинэ амортизаторыг тавихаас өмнө бол 6-аас 7 удаа заавал ажилуулж тавих хэрэгтэй. Дээш нь бовшин сунгаж агшааж 6-аас 7 удаа. Ингээд за энэ доотны сүрний хөвцөнийг заавал тавих хэрэгтэй. Шний сүрний хөвцөн гэсэн зэрэг.
За ингээд шинэ амаржинда бүшээ суулгалаа. Одоо машинд оршиж хүсэрье. За шинэ амаржина сүрлүүлэх чинь шинэ амаржин сүрлүүлэхэд дээр нэг хүн заавал туслах хэрэгтэй болно. Энэ 3 бол хамсуулж өгөх хэрэгтэй байгаа. За ингээд шинэ амаржина сүрлүүлье. За шинэ амаржина сүрлүүл чинь дээрээ 3 болтоо хамсуулсан байгаа. Одоо доодох болтнуудаа түрүүнийхээ тайлсан дараалал боо. Одоо амортизаторын доотлогын 2 болтыг бооё. За 2 болтоо янийг нээчин. Амортизатор солихгүй удаа явснаар нэгдүгээр машины тэнцвэртэй байдал алдагдсан. Донцлогоо дайхад машин савлгаатай нэлээ савлах машин савлаа. Хоёрдугаар дуу чимээ 5 дахьтай байдлаас бас мөнөдтэй. За манай жолооч нар болохоор амортизаторыг өвөл солих дэмий гэж ер нь ярьдаг. Тэр бол ер нь буруу ойлголт шүү. Өвөлч 100 жирэн солисон ер нь ялгаагүй ажил зарчмаараад ажиллана гэсэн үг. За одоо ингээм амсуулсан болтуудаа нээсэн чангалаад. За тэгээ тормосын дөрөвийг бас энэ дээр хэлж өгч байгаа 12-ийн болтоо чангалж байна. За одоо ингээд амортизаторын доод болтуудыг бүгдийг чангалаад дууслаа. Одоо буулгаж хагаад дээдлийн 3 болтыг чангалъя. За та бүхэнд өнөөдөр Toyota Harrier автомашины хойд амортизатор солих ажиллагааг үзүүллээ. За амортизатор солисон үед заавал нэгдэг дугаараа шалгах шаардлагатай байдаг шүү. Анхаарал тавьсан та бүхэндээ баярлалаа.